За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үр дүнд байгуулагдсан 126 гишүүнтэй энэ парламентын үйл ажиллагааны одоо эргэцсэн орчин гол өмнөх парламент бол тогтоосон. За ялангуяа энэ улсын хурлын тухай хууль, улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийг бол Ямагийн их холд тэмүүлэн бид гур бас санаачилж батлуулсан ийм хууль байгаа юм. Одоо ингээд 2 жил мөрдлөө. За энэ үед бас мэдээж одоо 126 гишүүнтэй анхны парламент бий болох гэж байгаа учраас энэ үйл ажиллагааных нь эрсдэл үндсийг хэрхэн яаж тогтоох вэ? Хуралдааны дэг нь ямар байх вэ? За энэ 50 гишүүнээр нэмэгдсэнтэй холбогдуулан энэ ширээ сандал энэ танкимыг хэрхэн яаж зохион байгуулах вэ гэдэг их ажлууд өрнжсэн 5 хүн маань мэдэж байгаа. За энэ 50 ширээ сандлыг чинь одоо Лаос руу би бас өөрөө бичлэн айлчилж одоо бэлгэнд авчирч чинь ширээ сандлуудыг ингээд төгчөөж багтааж одоо байсан одоо саяхан байна. За ингээд үйл ажиллагааны үндсийг бол ингээд тогтооцсон юм байна. Айгуу сайн хууль болсон болов уу гэж боддог. Сая 2 жилийн хугацаанд бол одоо их хурлын үйл ажиллагаа хэвийн сайн явагдлаа. Гэхдээ улсын хурл өөрийнхөө эрх зүйн байдал үйл ажиллагааныхаа үндэс одоо энэ дэгээ бол өөртөө тогтоох хэрэгтэй учраас илүү болсонгүй болгоод ингээд явах зүйтэй гэдгийг агуулгаад бид дэмжиж байгаа. За энэ бол ингээд цаашаа явах зүйтэй хаа гэж бодож байна. За энэ дээр яг хэд хэдэн зүйлүүд байна. Ер нь байнгын хоруудынхаа тоог дэмжиж байгаа юм байна. Тэд одоо цөлж байгаа юм байна. За 11 байнгын хороо гэдэг хуулийн төсөл төр байна. Энэ дээр харин би нэг зүйлийг санал хэлье гэж бодоод байна. Энэ эдийн засгийн байнгын хороо гэдэг их том одоо асуудлуудтай байнгын хороо эрхлэх асуудал нь. Одоо энэ дэш нь одоо мөнгөний бодлого, санхүүгийн болоод энэ эрчим хүч төлш одоо зам төвөд одоо бүгдээрнгийн одоо агуулсан нэг юм байнгын хороо байгаа. Энийг бол ер нь тодорхой хэмжээс салгаад одоо хүнд үйлдвэрийн бодлогын асуудал ч энд байж байгаа. За стандарт за одоо босод одоо олон чиглэлийн юмуд байгаа шүү дээ. Статистикс бүгд явж байгаа. Энэ бол нэг салаад дэдвүтцийн байнгын хороо байгуулад явах нь хамгийн зөв шүү гэж хэлж байгаа. Ингэжээж энэ зам дэвэр төлс эрчим хүч ингээд олон асуудлаараа шуурхай шийдвэрүүдээ гаргадаг энэ тал руугаа явах зүйтэй. Нөгөөх нь бол илүү эдийн засгийн бодлого талаасаа явдаг энэ төлөв явах зүйтэй шүү гэдгийг бас хэлье гэж бодож байна. За дараагийн нэг зүйл бол энэ одоо парламентын нэг чухал зүйл бол энэ иргэдтэйгээ харилцах гол зүйл бол энэ парламент за буюу одоо энэ нийтийн одоо өргөдлийн захим систем гэж бий болгосон. Энэ бол их чухал зүйл юм байна. Манай маш чухал зүйл. Одоо иргэд маань энэ парламентын энэ захим системд бол хандж байгаа шүү дээ. Одоо хөслүүдээ өгдөг, саналуудаа өгдөг, түүнийг их хурл авч хилцдэг. Ийм учраас энэ бол одоо парламент иргэдийг холбосон гүүр маш сайн гүүр гэж бодож байна. Гэтэл энэ дээр бол одоо бичсэн байна л да. Одоо төсвийн хүрээний мэдээлэлээр баталсан төсвийн зарлагын доод орлогын дэд хэмжээ нөлөөлөхөж нийтийн өргөдлийг хүлээн авахгүй гэж хэлж байгаа. Гэтэл одоо иргэд ямар асуудал тавьдаг вэ гэхээр ихэнх нь нийгмийн даатгал, тэтгэврт тэтгэмж, татвар үдштэй холбоотой асуудлыг гол нь тавьж байгаа шүү дээ. Энийг авахгүйгээд тааж чаж одоо цаана юу ирэх те. Ийм учраас энэ бол би зохимжгүй гэж байгаа. Авч үзээд их хурл харин болно гэвэл болох шийдвэр гаргаж явах хэрэгтэй, болохгүй болохгүйгаа хэлээд явдаг. Энэ иргэдийнхээ дуу хоолойг сонсдог, статистикийн үздэг энэ иргэдийнхээ холбоотой энэ системээ бол тасаж болохгүй гэдгийг бас би хэлье гэж бодож байна. За дараагийнх нь бол энэ яг хуу шүдийн ёстой холбоотой асуудлуудыг бас сайжруулж тавьялж байгаа нь зөв байна. Энэ дотор мэдээж одоо эрсдэлтэй холбоотой гэдэг юм уу сандралтыг хийх тооцоогоо явахад бол олон зүйлүүд байдаг шүү дээ. Одоо анхны хэлцүүлэг дээр бол одоо хамгийн олон сандралт явагдчихдаг. За одоо нэг удаагийн байнгын хорооны хуралдаар 50 сандралт явж байхад нэг удаагийн одоо хуралдаар 5 сандралт явах юм байна шүү дээ. Тэгэхээр тоогоор нь хөдөлдөг юм бол энэ бол өөрөө зохимжгүй шүү. Яагаад гэвэл анхны хэлцүүлэг бол хамгийн олон байгаа. За эцсийн хэлцүүлэг гэдэг юм уу дараагийн хэлцүүлэгүүд бол ингээд цөөхөн байтараа шүү дээ. Тэгэхээр энийгээ бид та нар бас сайн тооцож хийх зүйтэй байх гэж бодож байна. За их хурлын тамгын газар дэргэд байсан энэ за Бямцгтар хариулъя. Тийм ээ, Мөнхбаатар гишүүн хэлж байгаа эдийн засгийн байнгаараа үнэхээр олон асуудалтай, үнэхээр том тэгээ хилцэж байгаа асуудлуудаа ерөөсө 7 хоногтой хилцүүлж дуустдаггүй ачаалттай хамгийн өндөр ачаалттай ажилладаг байнгын хороо. Тийм ч үүднээс эдийн засгийн байнгын хорооны одоо эрхлэх асуудал хариуцах чиг үүргүүдийг үндсэндээ 3 одоо хувааж байгаа. Эдийн засгийн байнгын хороонд эдийн засгийн асуудал, таны ярьж байгаа дэд үтсийн асуудал, хүнд үйлдвэрийн бодлого. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн асуудлуудын тусдан салгаад хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн байнгын хороо руу шилжүүлж байгаа. Байгаль орчин ногоо хөгжлийн асуудлаа тусад нь яг дагнсан байнгаар олж байгаа. За дээрэс нь одоо инновацтай холбоотой асуудлуудыг эдийн засгийн байнгын ороос салгаад цахим бодлого инноваци асуудлуудаа ишигээ ингэж ангилж
өөрөлж өгч байгаа. Иймэрхүү байдлаар үндсэндээ эдийн засгийн байнгын орооны одоо их том данхаар одоо бүтцийг маш олон чиглэлүүдийг ингэж илүү одоо маневрлаж 3 байнгын ороонд чиглэлүүдийн салгаснараа эдийн засгийн байнгын ороо илүү үндсэн асуудал руу анхаарах юм боломж өртдөг. Үйлдвэржилтийн байнгын ороо байгуулчвал зүгээр гişүүд яриад их. Урд нь үйлдвэржилтийн байнгын ороо бид байгуулж үтсэн. 2 удаа байгуулж үтсэн. Манай сайн хүн Ганбаатар гişүн ахалж байсан. Дараад нь манай гişүүн басан одоо Өр ханган Гамбол гişүү ахалж байсан. Энэ үед эдийн засгийн байнгын ороо болон бусад байнгын орооны чиг үүрэгт давхцаад хэлж байгаа асуудлаа булаацалдаг нэг одоо чиг үүрэгтэй асуудлаар үйлдвэржилттэй холбоотой асуудлаар 2 өөр шийдвэр гаргадаг. Иймэрхүү одоосны давхцсан чиг үүргээ булаацалдсан эсвэл одоо хийдүүлсэн юм асуудал гараад байсан учраас үйлдвэржилтийн байнгын орооны асуудлыг хүнд үйлдвэрийн эдийн засгийн байнгын ороо хөнгөн үйлдвэрийн хүнсэлтэйж хөнгөн үйлдвэрийн байнгын ороор ингэж ангилсан. Одоо ч гэсэн аж үйлдвэр эдийн засгийн соёлын яам дээр хүнд үйлдвэрийн асуудал, хүнсэлтэйж хөнгөн үйлдвэрийн яам дээр хөнгөн үйлдвэрийн асуудал явж байгаа. За өргөдөл хүлээж авах асуудлыг одоо яг та маш чухал асуудал сая ярьлаа. Энэ иргэдийн саналыг иргэдийн оролцоон дээр тулгуурлах. Иргэдэд нээлттэйгээд одоо чуулганы хуралдаан байнгын орооны үйл ажиллагаа нээлттэй тавих нь нээлттэй харагдаж байгаа бах. Өшөө илүү нээлттэй, өшөө илүү ил тод бай. Өшөө илүү тийм үү иргэдийн оролцоон дээр тулгуурлаад ихийн тулд өмнөх одоо сайн жишгүүдээ тэр парламент, петишн, парламент цэгээмэн энэ одоо тийм үү технологийн давуу талуудыг ашиглаж иргэдтэйгээ илүү ойр ажиллая. Ийм Монголигаар үндсэндээ төрийн одоо бодлого үйл ажиллагаа иргэдтэй илүү хүрдэг болоод байгаа. Үүнтэй адилхан илүү одоо гэрээсээ гар утснаасаа парламентын үйл ажиллагааг мэдээллийг авчдаг, парламентын үйл ажиллагаанд оролцоод саналаа өгчдөг. Дэмжих юм а дэмжээ тийм үү шүүмжлэх юм а шүүмжилдэг тэр нь одоо бас иргэдийн дуу хоолой парламент дээр тусгал нь болж одоо тийм үү яригдж байдаг энэ юмнуудыг бас зохицуултуудыг энд их хурлын тухай хууль нэлээд сайн оруулж ирсэн байгаа мөн одоо хуулийг сурталчлах ажиллаж гэсэн бас